Харин өнөөдөр гурлаа өглөөний өглөө зогсгол юм байна. За ямар ч хэлээс хувцас солиод хүүхдүүдийг ирэхээс өмнө гэс зогсцгоё. За баярлалаа. Өнөөдөр гурлаа ирж ирлээ шүү. Харин тийм ээ. Хүүхдүүд ч ирээгүй. Хүүхдүүд ирээгүй байгаа дээр гялс зогсоод. Зогсоод. За. Би голоо зогсчих уу? За. Өглөөний минь сайхан амарсан уу? За сайхан амарсан уу те? За сайн. За өсвөрийн сэргийлэгчид маань өнөөдөр уулзах нэг чухал асуудал байгаа. Өрөөнд 12 гээд ороод ирэж. Багшийн ялгалт гэж жоохон завгүй байгаад төгш. Завгүй байна. Уул нь яаралтай асуудал хэлцэх хэрэгтэй байдаг. Жоохон хоёулуулчихлахгүй багш. Харин болохгүй яаралтай асуудал байгаа байхгүй. За багш. За. За баяртай хөлтөө те. За баярлалаа багш. За. Энэ зэнийг яаж хий? Хөө юу хийгээд байгаа юм? Яа нэгнийхээ зургийг дураараа дараа Ганц зүрхтэй ганц удаа зүгээр зургийн дараад ангийн гүрх дээр тавьчих. Тэгсэн ч гэсэн болохгүй шүү. Хүний үгүй үгүй. Чиний өмд улаан болцсон байна. Чи угаал хөрөө ороод ирсэн дээр байгаа. Миний бичаг нь байна. Өө яана. Хөөе манай хаярах юм байна. Яасан юу? Анангийн охины сарын тэмдэг нэрээд тэг хүүхдүүд тэрийг нь ойлгохгүй ингээд бичлэг зураг хийгээд шоглоод шоглоод ах юм. Яах вэ? Ямар ямар арга хэмжээ авах вэ? Бит хоёр ямар ч хэлсэн нийгмийн ажилтнтай уулзаад тэгээ тэр бичлэг зураг хийгээд байгаа хүүхдүүд хүүхдтэй нь ганцаартлаа тустай уулзъя за. За. Чи харин нийгмийн ажилтны өрөөр ороод нандаа хайрцагнаас ариун цэвэр хэрэг л аваад нөгөө охинтой очиод сэтгэл санааг нь дэмжиэд тэгээд цуг байж та тэгээд дуутай. За ороор. Өдрийн мэнд багшаа. Өдрийн мэндээ. Нандаа хайрцагнаас багш хэрэгэл авч болох уу? Болон болон тэн дээр миний хүн нэрээ бичээд аваарай за. За. Яасан юу вэ? Наш ороод байна шамтай ярих юм байна. За. Юун зураг бичлэг болоод байна анда. Ямар зураг бичлэг юм да? Чи анда нэг тарын тэмдгийн нэрцэн охины юмар зураг дараад бичлэгээ шоглоод байгаа. Аа, мажид тэр чинь зүгээр тоглоом ярьсан. Тэгээ устгацсан шүү дээ. Тоглоомч гэсэн анда чи тэр охин хүүхдийг болохгүй шүү дээ. Чи одоо эмэгтэй хүүхдийг чи одоо цаашдаа айж имээдэг болчих магадгүй. Ааха. Болохгүй шүү дээ анда. Чи ч гэсэн анда ээжтэй эгчтэй хүн ойлгох хэрэгтэй байхгүй. Ойлголоо. Ойлгох. Жуучлах уу нэстэ анда. Гуйна. Болохгүй найз нь хамт шамтай яваад За өгч. тийш. Урака. Ам түр хүлээж байгаа ш. Яг дөрөвний болсон юмнаас чамайг уучлах гуйх гад. За за зүгээрээ дарааг удаа бити тийм үйл хийгээрэй. За. Э манайхаа сүүлийн зүг байхгүй гинэ цэвэрлэгээ тараарай гэж нөхч. Хийгээ цэвэрлэгээтэй. За за. Цэвэрлэгээ гэрээ. Цэвэрлэгээстэй андаа үсэн энэ төр хийчих байл үү те. Хоёул явах уу? Эсвэл тоглох уу? Тоглолч идүү анда. Тоглоё тоглоё. Ой хүүе нэг л юм чинь бүгд л цэвэрлэн штэ ер юм ялгаагүй. Та хоёр ч гэсэн цэвэрлэгээ хий. За ер нь хийчих дөө андаа те. За тгий тгий хий анда. Өөсөр өгч. За маа. Альчир өгч. Дээрж биш, дэмжиж нөхөрлөе.